저기 루피. Хөөе Люфи, бүгдээрээ даалгавар хийхгүй бол болохоо байх нэ хөө. Та нар өөрсдөө хий биз та. Үгүй чи чи манай багийн гишүүн биз дээ. Яхаараа хийдэггүй юм бэ? Чи бичих үсэг мэдэхгүй юу? Тийм шүү дээ гошног минь ээ. Аа? Үгүй чи чи бичих үсэг сураагүй юм уу? Үгүй би чамд өнгөрсөн 7 хоног чингаа заагаа үстэй биз та минь. 만들래? Би сураагүй юмыг яах юм бэ? За чи бичиж чадах уу тэгвэл? Чадахгүй шүү дээ. Тэгээ яах юм? 그럼 자료 조사를 Үгүй та хаашаа юм бэ? Чи материал олж чадах уу? Чадахгүй шүү дээ. За Зоро пиздаагаараа хийлгээч дээ. Үгүй чи хэлгүй тагир дутуу унаар юуг нь хийлэх гээд байгаа юм бэ? Үгүй энэ пизда хэлгүй тагир дутуу байж үхсэн ээж манад орж ирдэг байна. Буцаа шаацгаад байгаа пизда нар байна. Чи дарга нь юм бол өөрөө мэдээ зохицуулаа штэ. Йоо ёо ёо лалар гэж. Буцаа шаагаад байгаа юм чи одоо. Би хүссэндээ дарга болсон гэж бодож байна уу? Чи нэг жоохон сэтгэл гаргаа шаачхаач хөөе. Ёо ёо ёо. 루피 너도 조원이니? Чи ч гэсэн манай багийн гишүүн биз дээ. Жоохон сэтгэл гаргачаач чи. Пизда чинь хамгийн муугаараа муу гэдэг чинь над руу дайраа шаачих юм аа хөлөх чинь. Миний хувьд зүгээр эрэгтэй эмэгтэй зүгээр унжуурахтай унжуурахгүй нэ бүгдийг шаа шоо..